Сайн бацхан үзэгчдээ Улаанбаатар 20 цаг болж байна. Цагийн хурдын баасан гаргийн дугаар үзэлхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн мэдээллийн хөтөлбөрөөр мөнгөний бодлогын хүүг 1-1 чуваар нэмэгдүүлж 13% хүргэх шийдвэр гарлаа. Мөнгөний нийлүүлэлт өнгөрсөн оны мөн үеэс 113 тэрбумаар өсөж 27 их найдад хүрчээ. Шинээр төрийн болон орон нутгийн өмчит компани байгуулахыг төр хориглох хэрэгтэй гэж улсын хурал үзэж байна. Нүүрсний хулгай эрхтэй холбоотой улс төрийн намд болон иргэний нийгмийн байгууллага мэдээлэл хэлэв. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөрөөр эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүүд анхаарал хандуулна. Шинээр төрийн болон орон нутгийн өмчит хуулийн этгээд байгуулахыг төр хориглох нь зөв гэж улсын хурал үзэж холбогдох тогтоолын төслийг хилцгэр болоод байна. Тухайн тогтоолыг баталснаар төрийн өмчит эдийн засаг бүхий зах зээл бий болж хувирсан гажуудлыг засах боломж бүрдэнэ гэж төслийг санаачлан боловсруулсан улсын хурлын гишүүд тайлбарлаж байна. Улсын хурлын ажлын эсхийн гишүүдийн мэдээллээс үзвэл өнөөгийн байдлаар эдийн засагт төрийн оролцоо 55% байгаа юм. Энэ бол хэт өндөр үзүүлэлттэй байна гэсэн үг. Тиймээс төрийн болон орон нутгийн өмчит хуулийн этгээд байгуулахыг төр хориглох хэрэгтэй гэж улсын хурлын тогтоолын төслийг санаачлагч гишүүд хэлж байна. Харин эдийн засагт төрийн оролцоог бүрэн хүсэн халах биш, уян хатан зохицуулалт хийх боломжтой эсэх талаар улсын хурлын чуулганы нэгдсэн уралдааны үеэр яригдлаа. Хувийнхан авч явж чадахгүй тэр салбаруудын чинь төр нуруун дээрээ өрөөд чирийн өвчдөг байхгүй. Тэгэхээр зэрэг одоо энэ төрийн болон орон нутгийн өмчийн хуулийн дээр харин хэдүүлээ. Ямар төрлийн компаниг төр байгуулж болох уу? Ямар төрлийн компаниг байгуулж болохгүй гэдэг заагаал тогтоогдох ч гэсэн байхгүй. Өнөөдрийг болтол энэ байгуулсан байгаа аж ахуй нэгжүүдээр дамжуулаад төр хийх хэрэгтэй юм байвал зөндөө юм хийх угаасаа боломжтой хангалттай тэр механизмууд нь бий болцсон байж байгаа. Хүн төрөлхтөн чинь ховийн сектор руу шилжээд байгаа нь тэр айгүй гоё ухраас биш. Зүгээр л тэр 80 жилийн түүхээр энэ нь үр дүнгүй байгаад зах зээлийн эдийн засаг хамаагүй үр дүнтэй байх нь харагдсан баг. Улсын хурлын тогтоолын төслийг санаачлагч гишүүн Цогтбаатарын тайлбарлаж байгаа бол цаашид төрийн болон орон нутгийн өмчит ямар нэгэн хуулийн этгээд байгуулах зайлшгүй шаардлага үүссэн нөхцөлд тогтоолын хэрэгжилтийг зогсоох, холомдох зохицуултыг хийх боломжтой гэж үзэж байна. Улсын хурлын зарим гишүүний хувьд эдийн засагт төрийн оролцоог хязгаарлах өнөөгийн үүссэн сөрөг зүйлсийг хаах нь зөв гэсэн байр суурьтай байна. Цаашид ийм төрийн өмчийг иддэг, уудаг, ашигладаг Улс төрчдийн түүний хаммаар л үхэх компаниудын баяждаг ийм скем байж болохгүй. Хугацаа тавиад энэ хугацаанда харин төрийн болон орон нутгийн өмчийн компаниудтай холбоотой асуудлууд зөвчл дуусах хэрэгтэй бид. Шалгаж ямар асуудлууд хаана байгаа нь тэрийг нийл гаргаж тавьдаг, хариуцлагын тооцдог, цаашлаад олон нийтийн оролцоотой компани болох боломжуудыг нээж өгдөг, тэрийг ажил хэрэг болох энэ ажлуудыг энэ хугацаанд хийх хэрэгтэй. Би болсон компаниуд өшөө цаашид энэ хувьчлагт хүртэх хугацаанд төрд болоод төсөвт төсвөөс гадуур ямар нэг санхүүж тэхийг өшөө нэмж хориглох заалт оруулах шаардлагатай байдаг. Өшөө нэмж хориглох заалт. Илдэв ханд үхийг нь, дэмжиг туссаа үзүүлэхийг нь, төсвөөс гадуур санхүүж тэхийг нь, төсөв төлрүүлэхийг нь энийг хориглох заалт зайлшгүй шаардлагатай байгаа. За цаашид төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийн засаглалыг сайжруулах олон нийтийн нээлттэй хувьцаат компани зохион байгуулалтанд жилжүүлэх хэрэгтэй гэдэг асуудлыг улсын хурлын гишүүд хөндлөө. Монгол банкны мөнгөний бодлогын хороо 4-р улирлын хурлаа хийж бодлогын хүүг 1-1-ээр өсгөж 13% болголоо. Дэлхийн улс орнууд нөлөө бүхий банкуд бодлогын хүүгээ чангаруулж байна. Нөгөө талдаа эдийн засаг дахь тодорхойгүй байдал үргэлжилж байгаа нь мөнгөний хатуу бодлогыг үргэлжлүүлэх шийдэлд хүргэсэн гэж Төв банкнаас тайлбарлаж байна. За жилийн инфляц оны эхний 11 сарын байдлаар 14.5% болж өссөн. За үүнд эдийн засгийн сэргэлт өрхийн орлого өссөн холлох нөлөөг үзүүлсэн байна. За мөн төлбөрийн тэмцлийн өндөр алдагдал хадгалагдаж байгаатай холбоотойгоор голлох валютуудын эсрэг төгрөгийн ханш сулрсаар байгаа зэрэг нь мөнгөний хатуу бодлогыг хэрэгжүүлэхэд хүргэсэн гэж үзэж байна. Дэлхийн нийтээр үнийн өндөр өсөлттэй тэмцэж томоохон эдийн засгтай өжингөө улс орнууд хүүгээ өгцөм нэмэгдүүлж байгаа нь Бусад улс орнууд бодлогын хүүгээ өсгөх ийм дарамтыг бол мөн бий болгож байгаа. За энэ зайлшгүй арга хэмжээ хэдий ч глобал эдийн засгийн идэвхжлийг хөмих нөлөөдөг бас судлаачд бол ингээд онцолж байгаа л наа. За сүүлийн саруудад хэлийн бомбтуудын нөхцөл сайжирч нүүрсний экспорт нэмэгдсэн хэдий ч төлбөрийн тэнцлийн алдагдлыг нөхөж бас чадхааргүй байна. За гадаад дотоод тэнцвэрийн зохистой түвшинд хадгалах зорилгоор мөнгөний бодлогын тохиргоог өргөжлүүлэх шаардлага хэвээр байгааг бол харуулж байна.
За Монгол банкнаас энэ онд 5 удаагийн шийдвэрээр бодлогын хүүгээ 7 хувиар нэмэгдүүлээд байна. Өөрөөр хэлбэл өнгөрсөн онд 6% байсан бодлогын хүүг 1-р сард 0.51 нэгжээр нэмэгдүүлснээр хатуу бодлого хэрэгжиж эхэлсэн. За ингэж бодлогын хүүг чангаруулснаар арилжааны банкуд хэрэглээний болон арилжааны зээлийн хөмжигдлэн золмаар зах зээл дээрх мөнгөний нийлүүлэлт буурах юм а. За ийм шийдэлд хүрсэн нэг хүчин зүйл нь хөдөлмөр эрхлэлт болон өрхийн орлого нэмэгдсэн явдал гэдгийг хэллээ. 19 оны эцэс нийтдээ Монгол улсад 1 сая 188 мянган ажил эрхлэгсэн байсан байна. За энэ үзүүлэлт 2020 онд буюу ковид сартхлын энэ нөлөөгөөр 1 сая 124 мянга болж буурсан, 60 орчим мянгаар бол буурсан. За харин 21 оны эцэст энэ түвшиндөө буюу 1 сая 127 мянга орчимд бол байсан байна. А харин одоогийн байдлаар энэ үзүүлэлт 1 сая 191 мянга буюу ойролцоогоор 60 гаруй мянган ажлын байр болох шинээр бий болж өөрчлөгдсөн байна гэсэн. За эх оны төсвийн зарцуулалт тэлж байгаа нь мөнгөний хатуу бодлого баримтлах бас нэг нөхцөл болж байна. За инфляцийн төвшин 2023 оны 3 дугаар улирлаас буурах боломжтой гэж тооцжээ. За инфляциас гадна гадаад валютын албан ноц нэмэгдэж төлбөрийн тэнцэл эерэг болж эргэл мөнгөний бодлогыг зөөлрүүлэх боломжтой гэсэн тайлбарыг өгч байсан юм а. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт өнгөрсөн сарын үзүүлэлтээр 14.5% өсөлттэй гарчээ. Гадаад худалдааны тэнцэл ашигтай гарсан ч төлбөрийн тэнцлийн алдагдал 1.4 тэрбум долларын алдагдалтай байна. Харин нийгмийн салбарын үзүүлэлтээс гэмт хэргийн тоо өнгөрсөн жилүүдийнхээс огцон өссөн гэдгийг статистикчид онцолж байна. За үндэсний статистикийн хорооноос хийсэн судалгаагаар гурил болон талах бодааны үнэ өмнөх оны мөн үеийнхээс 33.7% өссөн бол бензин түлшний үнийн өсөлт 21% байгаа нь инфляцид голлох нөлөөг үзүүлсэн байна. За оны эхний 11 сарын байдлаар гадаад худалдааны тэнцэл 33.3 тэрбум долларын ашигтай гарсан. За өөрөөр хэлбэл манай улс 11.1 тэрбум долларын бараа бүтээгдэхүүн экспортлсон бол 7.9 тэрбум долларын импорт хийжээ. За хэдийгээр гадаад худалдааны тэнцэл ашигтай гарсан төлбөрийн тэнцлийн алдагдал 1.4 тэрбум доллар байна. За үүнд урсгал дансны алдагдал өндөр байгаа нь голлох нөлөөг үзүүлжээ. За мөн эдийн засагт анхаарах ёстой нэг зүйл нь хугацаа хэтэрсэн болон чанаргүй зээлийн үзүүлэлт гэдгийг хэлж байлаа. Нийт зээлийн өрийн үлдэгдлийн 11-р сарын эцсийн байдлаар бол 22.780 төгрөгийн өрийн үлдэгдэлтэй байна. За анхаарал хандуулах буюу одоо хугацаа хэтэрсэн зээлийн өрийн үлдэгдэл 1.380 төгрөг болж өмнөх оны мөнгөс 351 тэрбум төгрөг буюу 35.6% өссөн. За харин чанаргүй зээл 2.480 төгрөг болж өмнөх оны мөнгөс 352 тэрбум буюу 17.5% өссөн байна. За эрүүл мэндийн даатгал даатгуулагчдын тоо 300 мянган хүнээр нэмэгдсэн байна. За харин нийгмийн даатгалын шимтгэлийн ордог 3.2% төгрөг болж 768 тэрбум төгрөгөөр өсчээ. За хөдлөмөр эрхэлж байгаа иргэдийн дундаж цалин 1.5 сая төгрөг болж өмнөх оны мөнгөөс 200 мянган төгрөгөөр өсөд байна. За харин нийгмийн салбарт гэмт хэргийн гаралт өссөн дүнтэй гарсныг статистикчид онцоллоо. За 2022 оны эхний 11 сарын байдлаар Монгол улсын хэмжээнд 33.5 мянган гэмт хэрэг бүртгэгдсэн нь өмнөх оны мөнгөтэй харьцуулахад 10.1 мянган буюу 43.3% өссөн байна. За гэмт хэргийн тоо өмнөх оны мөнгөөс одоо өсөхөд өмчлөг эрхийн эсрэг гэмт хэрэг 7891 буюу 62.2%, за хүний эрүүл мэндийн халдшиг байдлын эсрэг гэмт хэрэг 1674 буюу 24%, хөдөлгөөний аюулгүй байдал, тээврийн хэрэгслийн ашиглалтын журмын эсрэг гэмт хэрэг 339 буюу 40.4%, за хүний бэлгийн халдшиг байдлын эсрэг гэмт хэрэг 145 буюу 29.3% өссөн байна. За өнгөрсөн сарын байдлаар 59.7 мянган хүүхэд төрсөн нь өмнөх оны мөнгөөс 6.7 мянга буюу 10.1% буурсан үзүүлэлт гарчээ. За харин халдвар төвчнөр өвчлсөн иргэдийн тоо өмнөх оны мөнгөөс 40% буурсан байна. Нүрстэй холбоотой багц мэдээллийг хүргэе. Монголын үйлдвэрчний эвлийн холбооноос өнөөдөр мэдээлэл хийлээ. Нийгэмд үүсэж байгаа нүрсний хулгайн гэмт хэрэгтэй холбоотой асуудлаар засгийн газар дөрвөн шаардлага хүргүүллээ. Тодруулах юм бол дээрх тулгымцаа асуудал мэн даруй хариуцлага тооцох, хууль эрх зүйн орчинг чангадгах, за нүрсний хулгайн гэмт хэрэгтэй холбоотой мөнгийг эргүүлээ авч нийгмийн хамгаалал болон шаардлагатай үн тарифд бүртгүүлэх зэрэг шаардлагыг тусгасан байна. Игэлж ирийн энгийн ард түмний төлөөлөл юм бол өөртөө цэвэр гэдгээ бүгд өөртөө очиж шалгуулж би өрөөч.
заавал авдагтай тэмцэх газраа нэрээ шалгуулах биш. Их хурлын гишүүд сүүлийн одоо 10-15 жил байсан бүх өндөр албан тушаалд байсан хүмүүс өөрөө өөртөө авдагтай тэмцэх газар өгчих юм бол энэ хэрэг маш хурдан шийдэгдэх гээд байна шүү дээ. Хулгайлагдсан баялаг алдагдсан боломжийн төлөө иргэд 13 дахь өдрөө жигсэж байна. Нүүрсний хулгайд холбогдод байгаа нэр бүхий албан тушаалтнуудад хуулийн хариуцлага тооцож 44 их найд төргийг эргүүлэн төлүүлэх шаардлагатай гэж үзэж байна. Тэгвэл нүүрсний хулгай тойрсон асуудлаар улс төрийн намууд өөр өөрсдийн байр сууриа илэрхийлсээр байна. Гарцсан нам хин нэгний хулгай өөрийг шалгадаг хууль хэлтийн байгууллага биш учраас гэмт төргийн мэдээлэл байж болцсохгүй материалуудыг цуглуулсан дээр нь хууль хэлтийн байгууллага шилжүүлж байна. Тэгэхээр ихэм Улсын их хурлын төшөөтэй хин нэгнээ хаацалахгүйгээр энэ Монголын төрөөс хулгай хийсэн хүмүүстэй хариуцлага тооцоолж ээ. Хууль хэлтийн байгууллага хүндлээд хүн болгон очиж тэр мэдээлэлээ тэр хууль хэлтийн байгууллага гаргаж өгөхийг та бүхнээс уриалж байна. Ингэснээр энэ хүмүүс одоо иргэд олон нийтэд та бүгдийн жоохон ч гэсэн итгэх итгэл сэргэх баха. Нүрсний хулгай хэрэгтэй холбоотой хүн нам өнөөдөр мөн мэдээлэл хэлээ. Нүрсний хулгай гих агуулгад дөрвөн төрлийн хулгай хамаарч байна. Шууд хулгай 40 их найд гэж тооцоогүй хулгай нүрснээс үүдсэн алдагдсан боломжууд зарим тооцоололоор оруулсан гэлээ. Мөн нүрсний хулгай газар авсан гол шалтгаан нь дид бүтцээ хөгжүүлж төмөр замаа төргөө хугацаанд ашиглалтанд оруулаагүйтэй шууд холбоотойг судлаачид хэлж байна. Хин тэр тээврийг бодлуулж байгаа юм бэ? Төмөр зам яагаад явахгүй байна вэ? Одоо бараг дууссан шүү дээ. Дууссан 5 км тэгэл байгаад байна. Энийг энэ нэг хил ам дуулан шууганаас болоод гацааж болохгүй. Тэгэх юм бол буцаад бид нар яах гэж энэ дуулан шуулан гараад яагаад төмөр зам хацуу гэдэг асуултанд орно. Ямар ч тохиолдолд төмөр зам хортон дуусах хэрэгтэй. Тэгжиж энэ олон тэрбум долларын алдагдал бол засарна. Яахаараа энэ том төрийн өмчийн аж ахуй нэгжүүдийн төлөөлөн өдөртөх зөвлөлт жирийн иргэд орж болохгүй. 1072 хувьцааг эзэмшигчдийн төлөөлөлүүд хэд байна? Баланс нь хэд байна? Тийм ээ. Энийг хэрвээ байсан бол тэр хүмүүс дуурах ёстой байсан. Одоо тэр төлөөлөл таа нэ. Хизээ дуурч байна. Яагаад тэрний олон улсын аудитыг тэр хүмүүс оруулаагүй байна? Одоо оруулах гэж байна шүү дээ. Ингэж болохгүй байхгүй. Нүрсний хулгай хэрэг шууд болон шууд бусаар холбогдсон гих улсын хурлын 5 гишүүн мөн өнөөдөр төрийн ордонд мэдээлэл хийж нүрсний хулгайтай тэмцэхэр лобби бүлэг байгуулж байгаагаа мэдээдлээ. Нүрсний хулгайтай тэмцэх ард түмний шаардлагыг дэмжиж байгалийн баялгаа хулгайчдаас хамгаалж ард түмний хяналт мэдээлэл өгөх авлигатай тэмцэх лобби бүлгийг байгуулж байгааг улсын хурлын 28 гишүүн дэмжиж гар үсэг зурсан байна. Нүрсний хулгайтай тэмцэх ард түмний шаардлагыг дэмжиж байгалийн баялгаа хулгайчдаас хамгаалж ард түмний хяналт мэдээлэл өгөх авлигатай тэмцэх юм лобби бүлгийг байгуулж одоо энд 28 гишүүн дэмжиж гар үсэг зурсан. Энийг өдөр их хурлын дарагт өнөөдөр одоо ингэж бид оруулж өгнө. Тэ? Оруулж өгнө. Энэ болвол хийх ээлжинд энэ авлигыг яаж хэцлэх вэ? Энэ хулгайг яах вэ гэдэг асуудал одоо бидний том зорилго. Нүрсний хулгайд холбогдсон албан тушаалтнуудын нэрсийг зарлах хариуцлага тооцоохыг шаардсан иргэдийн жагсаал энэхүү 13 дахь өдрөө үргэлжилж байна. Энэ хугацаанд өдөр бүр 800-аас 2500 орчим иргэн жагсаал цуглаанд оролцож давхарцсан тоогоор 56 иргэн суулт зарлаад байгааг цагдаагийн ерхий газраас мэдээлж байна. Цагдаагийн байгууллагаас жагсаал цуглааны үеэр гэмт хэрэг зөрчлийн улмаас шалгагдсан иргэдийг албан саатуулсан цагдан хорьсон тохиолдол байхгүй гэдгийг хэлсэн юм а. Гэсэн хэдий ч зарим жагсагчид согтууруулах ундааны зүйл хэрэглэх, бусдыг хууль бус үйлдэлд өдөн хатгах, өөрийгөө шатаах зэрэг үйлдэлүүд гаргаж байна. Түүнчлэн 50 жагсаалын 2 дахь өдөр болсон үеийн үеэр 8 алба хаагч гэмтэж бэртсэн байна. А нэг алба хаагч одоо ноцтой бэртсэн. За энэ хамрын яс нь хуураад одоо өнөөдөр төрийн тусгай албаачдын эмнэлэгт одоо эмчлэгдэж байна. Одоо иргэдийн зүгээс л өнөөдрийн байдлаар бэртлээ гэмтлээ гэсэн одоо ийм гомдол мэдээлэл янз бүр юмнууд бол ирээгүй байна. Цагдаагийн байгууллагын зүгээс иргэдийнхээ үзэл бодлоо илэрхийлэх эрхэнд хүндгэлтэй хандаж хууль заасан үндсэн чигүүргээ хэрэгжүүлэхдээ хүний эрх тэгш байдлыг хангах альва гэмт хэрэг зөрчлөлт өрчин сэргийлэх гэмт халдлагаас иргэдийг хамгаалах үйл ажиллагааг хэрэгжүүлэн ажиллаж байна. Энэ сарын 15-16-ны өдрүүдэд жагсаалд оролцож байгаа иргэдээс бие дээрээ шингэн зүйл асгаж өөрийгөө шатаах оролдлого хийсэн байна. Цагдаагийн байгууллагаас шуурхай талсан зогсоож холбогдох шалгалтын ажлыг зохион байгуулж байна гэсэн юм а. Жагсаал цуглаанд оролцогчдийн дунд зориудаараа жагсаалын зорилгыг алдагдуулах, эмх замбраагүй байдалд өдөөн турхирах хүмүүс байж болзошгүйг цагдаагийн ерөнхий газраас анхааруллаа.
Өнөөдөр Улсын хурлын чуулганаар иргэд хувийн хөвшилд үүсэт байгаа санхүүгийн ачаалал зардлыг бууруулж хөнгөлөг хүднээс жил гарын хугацаанд боловсруулах санаачлан өргөн барьсан. Даатгал болон тендерийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлт эцэслэн батлагдлаа. Ингэснээр эх оноос эхлэн иргэд хувийн хөвшлийнхний санхүүгийн хүндрэл бэрхшээлүүд илүү хямд амар байдлаар шийдвэрлэгдэх боломжтой болж байгаа юм. Хуулийн хүрээнд банкнаа шаарддаг банкны баталгаа, батлан даалт, урьдчилгаа төлбөрөөс даруй 20-40 дахин хямд санхүүгийн шинэ үйлчилгээ бий болно. За иргэдийн орон сууцны ипотекийн урьдчилгаа төлбөрийг даатгалаар даатгалын баталгаагаар шийдвэрлэх боломж бүрдэнэ. Мөн аж ахуйн нэг хувийн хөвшлийн тендер зээлийн баталгаа барьцаа хөрөнгө мөн даатгалаар шийдвэрлэгдэнэ. Санхүүгийн зах зээл эрүүлжих банк болон даатгалын салбарын эрүүл өрсөлдөөн бий болох иргэдэд ирэх санхүүгийн үйлчилгээний зардал илүү хямд болох давуу талуудтай юм а. Улсын хурлаараа хилцэж зарим зүйл заалтыг шинчилэн найруулсан эрүүгийн хуулийн авлигын гимт хэрэгт авлиг албан тушаалтнуудад төлөөлгөх хариуцлагыг чангатгах зорилгоор 2020 онд өөрчлөлт оруулсан. За харин засгийн газраас нүүрс тээвэр хулгайтай холбоотой асуудлыг өнгөрсөн жил олон нийтэд зарлаж байсан. Энэ асуудалд мөн иргэд бухимдалтай хандаж хариуцлага тооцоохыг шаардсан жагсаалт үргэлжилж эрүүгийн хуулинд өөрчлөлт оруулахыг эрх баригчдаа шаардсан. Үүнтэй холбогдуулан эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлаар хилцлээ. Энэ асуудлыг хууль эрх зүйн болонгаар хүндгөр студид сэтгүүлч отхон цэцэг ажиллаж байна. За отхо тэгэхээр энэ хуулийн ямар зүйл заатад өөрчлөлт орохоор болсон бэ? Ялангуяа энэ одоогийн хууль эрх зүйн болонгаар 22-1 болон 22-4-т орсон хууль залтыг иргэдэд одоо тодорхой мэдээллийг хүргэхээр зорьсон байгаа. Ер нь бол авлигад нэр холбогдсон этгээдүүдийн ард улс төрийн нөлөө бүхий эрхмүүд төрийн албан тушаал хашиж хариуцлага тооцоолоход хуулийн хэрэгжилт хангалтгүй байгаа гэдгийг иргэд одоо шүүмжилдэг. Тиймээс хариуцлагын тогтолцоо сул байгаа авлигын гимт хэрэг нэмэгдэх шалтгаан болж байгаагч зарим их сурвалжууд мэдээлж байна. Одоо зөвхөн та бүхэндээ график мэдээлэлээс дэлгэрэнгүй мэдээллийг хүргэе. За 2017 оноос хойш хэм бол авлигын эсрэг одоо ийм гимт хэрэг за 25 орчим хувиар нэмэгдсэн гэдэг бас статистик том мэдээлэл байна. За мөн он орсноос хойш хэм бол авлигын нийтдээ 138 одоо гимт хэрэг бүртгэгдэж за шүүхээр одоо шийдвэрлэж ялыг нь одоо өгсөн гэдгийг ч бас Улсын ерөнхий прокурорын газраас бас бидэнд мэдээлж өгсөн юм а. За эхлээд төвдөгч та бүхэнд 22-ний 1-р зүйл залтанд ямар одоо өөрчлөлт орсон юм бэ? Энэ талаар одоо мэдээлэл график мэдээлэлээс үзэж та бүхэндээ хүргэе. Нийт албан тушаалтан албан үүрэг олон бүрэн эрх албан тушаалтны байдлаа уруулан ашиглаж за мөн их хэмжээний хохирол учруулсан бол үзэж та харж байна. Нийт албан ажиллах эрх хасахыг за өмнө нь бол одоо 2-5 жилээр хасж байсан бол одоогор 2-8 жил болгож өөрчилсөн. За энэ одоо хуулийн этгээдэд улс төрд нөлөө бүхий этгээд нийтийн албан ажиллах эрхийг хасах ийм зүйл залтанд өмнө нь 5-8 жил байсан. За мөн одоогоор одоо бүх насаар нь төрийн албанд ажиллахгүй гэсэн бас ийм зүйл залтыг оруулсан байна. Мөн хорих ял шийтгэлийг 2-8 жил ноогдуулдаг байсан бол одоогийн шинжилсэн хуулиар 5-12 жил ноогдуулж байгааг за дүнгийн төрөө хүн бас Улсын хурлын засгийн газрын одоо шийдвэрээр энэхүү хуулийг баталсан байгаа. За дараагийн хууль хэм бол 22-ийн 4-р зүйлд ямар өөрчлөлт оруулсан бэ? Нийт албан тушаалтан ахуйл өгөгчийн ашиг сонирхлын үднэс албан үүргээ хэрэгжүүлсний хариуд за мөн одоо эсвэл хэрэгжүүлэхийн тулд шууд болон шууд бусаар дамжуулан ахуйл өгөхийг шаардсан болон авсан бол нийт албанд ажиллах эрхийг за өмнө нь 2-5 жил хасдаг байсан бол одоо 2-8 жил болгосон. За мөн хорих ял шийтгэлийг 6 сараас 3 жил байлгасан бол 2-8 жил болгосон байна. За мөн тухайн одоо гимт хэрэг улс төрд одоо нөлөө бүхий хүн одоо оролцсон бол өмнө нь 5-12 жил байсан бол за одоо л бүх насаар нь хасах одоо ийм одоо хуулийн заалтыг оруулсан. За мөн хорих ялыг 5-12 жилээсэн бол хамгийн одоо хүндрүүлсэн заалт буюу 12-20 жил болсон гэдгийг ч бас мэдээлж байгаа юм а. Ер нь бол сүүлийн жилүүдэд энэ төрлийн одоо гимт хэрэг нэмэгдэх болсон. За мөн одоо хуулийн одоо заалтанд албан тушаалын байдал гэсэн одоо нэршлиг өөрчилсөн. За мөн 100 сая болон түүнээс одоо дээш төгрөгийг их хэмжээний хахуулд тооцно гэдгийг ч бас мэдгдсэн байна. Ингээд үзэгч та бүхэнд харьяа одоо мэрэгчлүүд яриг хүргээд иргэн олзье. Торгох байн зорч хөрхийн хязгаарлах ял, хорих ял байсан. Тэгэхээр тэр хуульд заасан хэмжээнд бид ялтайгаа дохироод ялагчтайгаа дохиролцоод ял наймцсан ингээд явж гисэн. Одоо энэ хуулийн төслөөр бол ялангуяа хүндрүүлж байгаа нөхцөл дээр улс төрд нөлөө үхэх этгээд дээр бол
ялын сонх санкц нь хязгаарлагдж байна. Тийм учраас тэр тогтоосон хэмжээнд бид уулзсан төгцөлд мөн одоо хэлбаршуулснаар хэрэгээ шийдвэрлэх юм боломж бол байгаа маа гэж. Хувийн секторид энэ одоогийн байгаа төвшөнд нь бол хадгалсан. Харин төрийн албаа гэж буюу нийтийн албаа гэж улам энэ ялыг чангаруулж эрүүгийн үеийн одоо ерөнхий анги заасан хорхойлын бодлогод нийцүүлээд хамгийн чанга ял буюу устур нөлөө бүхий эсвэл зохион байгуулалтын этгээдүүд буюу энэ төрийн өндөр албан тушаалтнууд гэдэг юм уу тодорхой этгээдүүд хахуул авсан байх юм бол 12-20 жилийн ял буюу хамгийн одоо эрүүгийн үеийн чанга ялыг бид нэр оруулж ирж байгаа. Энэ дээр одоо ял наймаалцах гэдэг юм уу эсвэл одоо хорхоос өөр төрлийн ялаар солиулах ямар ч болцоо байхгүй ердийн гормороо шийдэгдэх ийм байдлуудаар бас одоо хуулийн өөрчлөлтүүд орж байгаа. Авлиг албан тушаалны хэрэгт холбогдсон ийхүү этгээдүүдийг хуулийн чанга хатуу шийдэгдэх бах хуулийн шинжилсэн хариулгыг өнгөрсөн сая улсын хурлын за шуурхай хурлаанаар эцэслэн одоо батллаа. За ийхүү одоо зарим зүйл зааланд өөрчлөлт оруулснаар манай улсад авлиг албан тушаалд ноогдуулах хариуцлага чангарч за цаашлаад энэ төрлийн одоо гэмт хэрэг үүлдэгдэхгүй байх болон гарахгүй байх нөхцөлийг бий болгож байна ч гэдгийг шинжээчд ер нь дүгнэж байна. Цаашлаад хэм бол Монгол улсын иргэн бүр тэгш эрхтэй байх эрхтэй байдаг. Тиймээс энэ мэт эрүүгийн хуулинд орсон зүйл заалт болон өөрчлөлтийг хууль эргэцэн болонгаараа дараа дараагийн мод болонгуудаараа үзэгч та бүхэн бас хүрэх болно. За мэдээлэл өгсөн баярлалаа өгөө. Хөтөлбөр үргэлжилж байна. Малайз улсад 2006 онд амнасаа алдсан Монгол улсын иргэ Алтан Туяагийн аав Шари Буугийн нэхэмжлэлтэй иргэний хэргийн анхан шатны шүүх хурал Малайз улсад 2022 оны 12 дугаар сарын 16-ны өдөр хуралдаж 1.5 сая Сингапур доллар олгох шүүхийн шийдвэр гаргалаа. Тодруулах юм бол Монгол улсын иргэ Алтан Туяагийн амнасыг хөнөөсөн Малайз улсын цагдаагийн хоёр ажилтан болох Абдул Разак Багинда нарыг хүний амнасыг онц хэрцгийгээр хөнөөсөн хууль бус шийдвэр гаргасан хэрэгт гин буруутай тооцож нийтдээ 5 сая Малайз рингит тиг буюу 1.1 сая орчим Америк доллар нэхэмжлэгч талд олгохоор шийдвэрлсэн байна. 16 жилийн дараа шийдвэрлэгдэж байгаа тус иргэний хэргийн шүүх хурал талигач Алтан Туяагийн аав нэхэмжлэгч Шари Буу түүний өмгөөлөгч Баяр Сангит гадаа тарилцааны яам болон Монгол улсаас Тайландын хаант усаа суугаа элчин сайдын яамны төлөөлөл Монгол улсаас Малайз улсаа суугаа өргөмжит консул Рейнолдс нар цахимаар оролцсон байна. Үзэгчдээ одоо та бүхэн туудахгүй хүргэх мэдээллийн товчтой танилцсан уу? Энэ сарын 16-наас 19-ний хооронд эсэлтийн ерөнхий шалгалт улс орон даяар зохион байгуулагдана. Улс орон даяар мал тоолог 10 оны хугацаанд явагдана. Манай улсад барил зам байгаа ч стандарт хангахгүй байна. Цагдаагийн байгууллага тоногтой 100-аас 150 дуудлага бүртгэгддгийн 90 орчим хувийг арх согтууруулах ундаа хэтрүүлэн эргэлсэн дуудлага эзэлж байна. Эдгээр болон бусад мэдээллийг одоо хүлээн авна уу. Экспортын тээврийн захиалга сүүлийн жилүүдэд эрс нэмэгдэж байна. Энэ жил гэхдээ Улаанбаатар төмөр замаар 48 сая тонн экспортын ачааг тээврлүүлэх захиалга иржээ. Тэгвэл Улаанбаатар төмөр зам өнөөдөр түүхэндээ анх удаа нэг өдрийн дотор 17 галт дэрэг ачааг ирээн өртөөнд хүлээлгэ өгсөн байна. Өргөн царгаар нэг өдөрт 17 галт хэрэг буюу нийт 774 угаа ачааг ирээн өртөөнд хүлээлгэ өгсөн. Энэ нь нийт 64.3 тонн ачаа гэсэн үг. Ковид цар тахлаа шалтгаалan ирээн өртөөнд нийлүүлэх ачаа эргэлтийн тоо эрс буураад ижээ. Өөрөөр хэлбэл цар тахлаас өмнөх хэвийн нөхцөлд замын үд ирээн төмөр замын бомтор өдөрт дунджаар өргөн царгаар экспортын 14-аас 15 галт хэрэг нэвтрдэг байв. Цар тахлын үед энэ тоо эрс буураад эснийг Улаанбаатар төмөр замаас үе шаттайгаар хэсгэх ажлыг зохион байгуулсаар байна. Өнгөрсөн оны 11-р сарын 28-наас эхлээд хятадын төмөр зам галт хэрэг солилцоонд бол хязгаар тогтоосон ковид цар тахлалтай холбоотойгоор ингээд 11-р сарын 28-наас эхлээд бид нар хоногт зөвхөн 6 галт хэрэг за энэ нь болохоор зөвхөн чиглэлтэй ачаа хүлээлгэж өгч ирсэн. За 2022 оны 1-р сараас эхлээд бид нар хятадын төмөр замтай шаргуу ажилласны үр дүнд хоногт 6 галт хэрэг байсныг 8 галт хэрэг болгож нэмэгдүүлсэн. За дараа нь 10 галт хэрэг, 12 галт хэрэг, 13 галт хэрэг, 14 галт хэрэг, 16 галт хэрэг гээд өчигдөр хамгийн олон галт хэрэг буюу 17 галт хэргийг хүлээлгэж өгсөн. Замын үд ирээн өртө хоорондох галт хэрэг солилцоог Улаанбаатар төмөр замын зүгээс цаашдаа 20 хүртэл нэмэгдүүлэх бодлого барьж байна. Өнөөдөр анхудаа 17 галт хэргийг ирээн бомтод хүлээлгэ өгч байгаа нь цаашдаа галт хэрэг солилцоог нэмэгдүүлэх техникийн боломж бүрдсэнийг харуулж байна. Энэ нь Монгол улсын эдийн засаг болон бомтын сэргэлтийн бодлого бодит ажил олж байгаагийн нэг илрэл гэдгийг онцлоо.
хот төлөвлөлт барилгын зөвшөөрөлтэй холбоотой мэдээллийг e-барилга цахим платформоор авах боломжтой боллоо. Тодруулах юм бол хот хөгжлийн ерөнхий болон хэсэгчлсэн төлөвлөгөө, барилгажилтын төслийн мэдээлэл болон архитектур төлөвлөлтийн даалгавар зэрэг мэдээллийг цахимаар авах юм байна. Барилга байгууламжтай холбоотой 8 төрлийн үйлчилгээг e-Mongolia цахим платформоос иргэд авч байгаа. Ингэснээр цаг хугацаа хэмнэж байгааг ч албаныхан мэдээлсэн. Харин авто байгууллалт хөгжлийн газарт онгарсаар барилга байгууламжийн зөвшөөрөлтэй холбоотой 9000 орчим санал хүсэлт иржээ. Эдгээр санал хүсэлт шийдвэрлэлтийн 25 орчим хувийг нь цахимаар хүлээн авсан байна. Тиймээс барилга барих зөвшөөрөлтэй холбоотой хүсэлт шийдвэр зэргийг цахимаар авах боломж бүрдэжээ. Гэпталын бүтцийг харуулж байна. Ерөөдөө бид нар нийтдээ 11 оо бүлэг мэдээллийг илт тод нээлттэй болгож байгаа. Эхний хувьд бол одоо Улаанбаатар хотод байгаа баригдсан барилгууд, мөн хаяг дугаартай барилгууд, за төлөвтийн барилга гэдэг нь бол өөрөглөвөл одоо архитектур төлөвтийн даалгавар олгосон 13,000 орчим барилгын мэдээлэл, мөн одоо төлөвтийн автсам, ногоон байгууламж олон бусад хот төлөвтэй холбоотой барилгын зөвшөөрөлтэй холбоотой мэдээллүүд илт тод болсон байгаа. За барилга байгууламжийн зөвшөөрөлтэй холбоотой мэдээллийг нээлттэй хүргэх геопортал, за мөн иргэд олон нийтээс одоо барилга байгууламжтай холбоотой, за инженерийн дэд бүтцтэй холбоотой, тогтчлт ногоон байгууламж, амьдрах орчныг сайжруулахтай холбоотой хүсэлт, өргөдөл, гомдлыг хүлээн авч шийдвэрлэх энэ процессыг бол одоо нээлттэй ил тод төргийн шуурхаа хүргэх үүднээс одоо ий барилга одоо гар утасны аппликейшнийг бас нээж байгаа. Энэ төрлийн үйл явцыг захимжуулснаар нэг талаас цаг зав болон төрийн үйлчилгээг авахд хэлбэр болно. Нөгөө талаас авилга, албан тушаалын гэмт хэрэг гарахаас сэргийлэх, хүн суртал бууруулах ач холбогдолтойгч онцолж байна. Мөн хаана, хэний, ямар зориулалтын барилга баригдаж байгаагч вебсайт болон аппликейшнээр дамжуулан мэдээлэл авах боломжтой юм байна. Мал тоглоготой холбоотой багц мэдээг танилцуулъя. Улс орон даяар мал тоглоготой ажил энэ сарын 7-ноос эхэлсэн. За 10 оны хугацаанд аймаг сум дүүргийн бүхэн шатны алба хаагчид мал тоглоготой ажилд оролцох юм а. Тухайлах юм бол Хөвсгөл аймагт мал тоглоготой 20 комист 1000 гаруй төрийн алба хаагч дэмжлэг үзүүлж ажиллаж байна. Тус аймаг өнгөрсөн он 6 сая орчим толгой мал тоолуулж мал сүргийн тоогоор улсад тэргүүлсэн. Үүний 305,000 гаруй нь адуу, 600,000 орчим нь өхөр, 2,000 гаруй нь тэмээ, 3 сая орчим хонь, 2 сая орчимыг ямаа эзэлж байна. Төв аймгийн 27 суман тооллогын комисс ажиллаж байна. Тус аймаг өнгөрөгч онд 4 сая гаруй толгой мал тооллуулж улсын хэмжээнд малынхаа тоо толгоогоор 4-р чигсэн. Харин энэ оны хувьд 2.2 сая толгой хээлтэгч мал төлөлхөөс 80,000 гаруй төллөж гарсан төл 98.9%-тай боожсон байна. За өнгөрсөн жилд Орногов аймаг 2.7 сая толгой мал тооллуулж байсан. Энэ жилийн хувьд өссөн үзүүлэлттэй гарна гэсэн хүлээлттэй байна. Учир нь тус аймгийн мал сүүлийн 5 жилд дандаа өссөн үзүүлэлттэй байгаа юм байна. Өнгөрсөн жил Ховд аймагт 8500 орчим малчин өрх, 3900 гаруй мал бүхий өрх гээд нийтдээ 12500 өрх тооллогод хамрагдаж байсан. Харин энэ жил малчин өрх болон мал бүхий өрхийн тоо нэмэгдэж 12600 өрх тооллогод хамрагдах урьдчилсан төлөв гарсан байна. Ховд аймагт 17 сум 21 багийн хэмжээ нийтдээ 400 орчим төрийн албан хаагч мал тооллогын ажлыг гүйцэтгэж байна. Хаяурдыг сонгоод үзчихэд баярлалаа. Энэ хичээлийн жилээс эхлэн эсэлтийн ерөнхий шалгалтыг жилдээ 2 удаа зохион байгуулах шийдвэр гарсан. Тодруулах юм бол 6-р сард эсэлтийн ерөнхий шалгалтаа өгч амжаагүй эсвэл оноогоо дээшлүүлэх хүсэлтэй сурагчид өвлийн улирал дахин өгөх боломжтой болоод байна. Анхны өвлийн эсэлтийн ерөнхий шалгалт өнөөдөр буюу 12-р сарын 16-наас 19-ний хооронд болно. Энэ удаагийн шалгалтанд улсын хэмжээнд 7300 гаруй төгсөгч бүртгүүлсэн байна. Энэ жил улсын хэмжээнд 7334 эсэгч эсэлтийн ерхий шалгалт өгөхөөр бүртгүүлсэн. Үүнээс нийгэм судлалын хичээлээр 3143, математикийн хичээлээр 3064, Монголын хичээлийг 2780, Английн хичээлийг 2726 сурагч шалгуулахаар бүртгүүлээд байна. Сурагчдын хувьд жилдээ 2 удаа шалгалт өгөх нь дүнгээ хайгуулахын хажуугаар 9 суралцах сургуулаа солих боломж бүрдэж байгаагаараа онцлог гэдгийг хэлж байна. Энэ оны төгсөгч. Тэгээд би энэ намар Иш өгөөд сөөст орсон. Тэгээд одоо иш өгж байгаа шалтгаан нь би цаашлаад тэтгэлгээр явах тийм бодолтой байгаа. 22 оны хавар төгссөн. Тэгээд одоо оноогоос ахиулаад сургуулаа асуулах гэж иш өгч байгаа.
Өмнө нь бол яг нөгөө нэг 10 жилээ төгсөхгүй яг тийм хичээлтэй байсных нь дагуу хажуугаар нь билчсэн бол одоо яг оюутан болоо явж байгаа нөхцөлдөө оюутан болохоо нөгөө нэг шинжлэх ухааны хичээлүүдийг илүү тулгуурлан үзэж байгаа болохоор 10 жилийн хичээл хамрас учраас одоо ЕШ ингээд тултна ингээд сайхын тулд билдэж байгаа. Улаанбаатар хотын хэмжээнд 5400 гаруй төгсөгч өвлийн эсэлтийн ерхий шалгалт өхөр бүртгүүлсэн байна. Тэр дундаа ерхий боловсролын сургуулийн 14-21-р сургуулийн байранд хамгийн олон шалгуулагч бүртгүүлжээ. Улаанбаатар хотын хувьд бол нийт 5 шалгалтын төвд зохион байгуулагдж байна. За манай шалгалтын төвд бол давхарцсан нийт 11 шалгалтын давхарцсан тоогоор 4211 хүүхэд шалгалт өхөр бүртгүүлсэн байна. Да тусгай хэрэгцээт 3 хүүхэд байна. Өвлийн улиралд анхудаа сурагчид энэ жил эсэлтийн ерхий шалгалт өгч байгаа ч цаашлаад ихтэй сургуулиуд өвлийн эсэлт авдаг систем шилжих боломж байгааг хэлж байна. Өвлийн ЕШ бүрэн дунд боловсролын гэрчилгээ авсан хүн бүхэнд нээлттэй. Мөн олон улсын шалгалтын үнэлгээг манай улсын эсэлтийн ерхий шалгалтын үнэлгээтэй дүүцүүлэх боломж байгаа юм. Орчин үеийн техник технологийн салбар соронзон материалын хэрэгцээ нэмэгдэж байна. Энэ хүрээнд олон улсын шинжилгээ ухааны судалгаа газрын ховор элементийн оролцоо найруулгыг багасгахад анхаарч байгаа юм. За тэгвэл манай улсын эрдэмтэн судлаачид энэхүү соронзон материалын чиглэлээр төсөл хэрэгжүүлэхээр болсон байна. Америкийн нэгдсэн улс болон бүгд найрамдах Солонгос улс дахь Монгол эрдэмтэн судлаачид хамтран энерги ялгарал ихтэй догтмол соронз бүтээх наноматериалын дизайн болон шинж чанарын судалгаа төслийг хэрэгжүүлж байна. Энэ нь Америкийн нэгдсэн улсын засгийн газар болон батлан хамгаалах яам манай улсын шинжлэх ухааны салбарт өгч байгаа анхны төсөл гэдгээрээ онцлог юм а. Төслийн гол үр дүн бол нэгдүгээрт энэ хайшны тухай шинжлэх ухааны шин мэдлэг, хоёрдугаарт бол энэ чиглэлээр он удаан жил ажиллах залуу судлаачд оюутнуудыг бэлтгэж гаргана. Монгол улсад шинжилгээ ухааны бааз суур, за тоног төхөөрөмж, за Монгол улсад үлдэх ирээдүйн шинжилгээ ухаан хөгжил, технологи хэрэгтэй төслөөсөө санхүүжүүлж байгаа. Тэр зүйлсээр бол практик ач холбогдол илэрч байгаа. Энэхүү төсөл цаашдаа манай улсын эрдэмтэн судлаачдын хувьд хөгжлийн шин гарц боломж болж байна гэдгийг төслийн удирдагчид хэлж байна. Үзэгчдээ өмнө нь бид харааны бэрхшээлт иргэдийн эрүүл аюулгүй амьдрах эрх зөрчигдөж байгаа талаар мэдээ сурвалжлагуудыг хүргэж байсан. Тэгвэл харааны бэрхшээлт иргэдэд зориулсан зам хотын төвөр байдаг ч энэ нь стандартын дагуу байж чадаж байна уу? Энэ талаар бид мэдээ бэлтгэлээ. Түүний хэсэгт бол яг ийм барайл зам байдаг ч яг ингээ барайл замаа дагаад явах юм бол яг түүц байрсан байгааг та бүхэн харж байна. За Монгол улсад энэ мэт хотын төвд ихэд ингэж байрсан байна. За бусад газруудад яг энэ мэт цаад бэрхшээлүүд өдөр тутамд нь амьдралд нь тохиолддог гэдгийг харааны бэрхшээлт иргэдийн төлөөлөл хэлж байгаа юм а. Монголын хараагүй иргэдийн дэрэгдэх нарны хаан хүүхдүүд цэцэрлэгийн дуу өгчмийн багш ажлаа тараад гэртээ арих замыг бид даглаа. Автобусны буудал хүртэлх энэ ойрхон зайд барайл зам байгаа ч засан дарагдаад мэддэхгүй болжээ. Зас ороогүй үед ч барайл замаа дагаад явхад аюултайг тэр хэллээ. Байгаагүй нь мэддэхгүй ингээд мүлийцсэн байгаа дээ дээр нь өсөлтсөн учраас. За одоо ингээд төрөүний миний хэлсэнчлээ. Энэ дээр ингээд хогийн сав байрлуулсан. Тэнийг бас ирээд мөргөх аюултай байгаа. Өдөр бүр явдаг замаараа ингэж явхад урд нь ямар саад байгааг тогтоогоод явчихна. Харин явж үзээгүй газраараа явхад хүнийл тосломжгүй бол явхад хүндрэлтэй гэдгийг батур хэллээ. Ажлынхаа ойролцоо одоо автобусны буудал руу явах хэрэг жишээ нь ингээд барайл зам дээр хоёр дараалсан шхам байгаад байгаа юм л да. Тэгээ энийг бас мөрөгжсэн хід хідэн тохиолдлууд ч бас байгаа. Тэгээ энийг одоо хэрхэн яаж шийдвэрлэх ёстой байдгийг. Тэрээр өдөр бүр гэрээсээ нийтийн тээврээр ирдэг. Өдөр бүр ажилдаа ирэхийн тулд ийм замыг туулна. Бас нийтийн тээврээр үйлчлүүлэхэд ч тулгамддаг асуудлыг тэр ярьлаа. Гадналтаа одоо тийм автобус ирж байгаа шүү гэдгийг биднэрт одоо мэдгэдэхгүй зян зүрийн тийм тэмдэг эсвэл зарлагч гэдэг юм уу тийм байхгүй учраас 2-3 автобус ирж гэх юм бол урдлынх нь автобуснаас очиод энэ хаанахыг гээд асууж идэл артлынх нь мөн байвал нөгөө автобус нь хөдлөө явчихдаг ч байдг юм уу тийм байдлаар ихээр нь автобус алддаг л да цаг 30 минут ч гэдэг юм. Тэгээд тэрнээс ихтүүл угаас нөгөө гадаа хөөтөн байгаа учраас тэгээд гялтчгүй такси барайл явна л да. Манайхаас өөр улсад харааны бэрхшээлтэй иргэн зориулсан тусгай тэмдэглэгийг газар дагуурх шугам сүлжээнэ шалтгаалan өөр байдлаар шийддэг. Жишээ нь зарим орнд тусгай тэмдэглэгийг шууд газар дээр нь зутгаж хийдэг байна. Энэ нь бороо засанд халтирдаггүй. Харин таны харж байгаа энэ барайл замаар энгийн хүн ганцаараа явхад ч эрсдэлтэй. Бороо засанд илүү их халтирдаг гэдгийг баттур хэлж байна. Замын стандартын талаар бид хотын стандарт хяналтын газраас тодрууллаа. Гэтэ юу вэ? Одоо байгаа халтирдаг гэдэг чинь стандарт нь гэх юм бол нэг
барилгын материалын нөгөө хийцэлтэй холбоотой байгаа байхгүй. Барил зам маань ягаад талтраад байна гэдэг нь муу материалаар стандарт нь одоо жишээ нь бол одоо тэрний орц тэр нь муу байснаас болоод халтрах тийм эрсдлүүд үүсээд байгаа. Одоо нийслэлийн засаг дарганы даван гадраас бас мөрдөөлөх үйл ажиллагааг зохион байгуулад явж байгаа. Стандарт байгаад зам дээрээ тэмдэглэгээ хийж байгаач Монгол улсад энэ барайл замыг дагаад явхад аюулгүй гэсэн баталгаа алга. Нөгөө талаас барайл тэмдэглэгээний материалыг ч өөрчлөх шаардлагатай байгааг их сурвалжууд хэлж байна. Цагдаагийн байгууллагад өдөртөө 100-аас 150 орчим гэр бүлийн хүчирхийллийн шинжтэй дуудлага ирдэг байна. Үүний 90 гаруй хувь нь архитан согтуурсан үедээ үйлдэгддэг. Гэр бүлийн хүчирхийллийн гол хохирогч нь хүүхэд болдог гэдгийг сэтгэл зүйчид хэлж байна. Улмаар хүүхдийн зам байдал, төлөвшил болон сэтгэл зүйд насан туршийн шарах үүсгдэг байна. Гэр бүлийн айлны гишүүн архины хамааралт болсон тохиолдолд тухайн айлд эрүүл бус, хатуу, ширүүн харилцаа үүсдэг. Энэ сөрөг үр амьсгал удаан үргэлжлэх тусам хүүхэд сэтгэл зүйн хувьд сул дорой тогтворгүй болж өөртөө итгэх итгэлээ алддаг байна. Мөн хүүхэд архины тогтмол хэрэглээтэй хүнтэй нэг гэрт байснаар хямрах, хаалттай мэдрэмжтэй болох зэрэг олон сөрөг үр дагавартай юм а. Аа мэн согтуу орж ирээч гэдэг юм уу те чанга дуугаар орилж мөрлөөд яг тийм үйлдэлүүд удаа дараа гарч ирсэн болохоор яг энэ сэтгэл зүйн трамаыг ингээд үлдсэн баг насны зүгээр хүнтэй ингээд харилцахтаа айдтай болчдаг гэдэг юм уу тийм шинж тэмдгүүд бол баян насан туршдаа дагаж явдаг юм шиг санагддаг. Одоо бол би ингээд хоёр хүүхэдтэй тэгээ хоёр хүүхдээ ингээд аль болох тэр өөрийнхөө амсан мэдрэмжийг мэдрүүлэх хүнд бол хичээдэг ч гэсэн яг өөрийн мэдлэг нь ухамсаргүй үйлдэлээр заримдаа яг тийм үйлдэлүүч гэдэг юм уу нөгөө нэг үг хэлэгч гэдэг юм уу чанга дуурах гэдэг юм уу тийм үйлдэлүүд заримдаа гарах гадах тохиолдол бол нилээдгүй гараад идэг. Хүчирхийлэлд өртөөд ирсэн хүүхдийн мэдээж нөгөө нэг сэтгэл зүйн байдал нь маш тийм айцтай байна, төгшүүртэй байна. Яг нэг ингээ хажуудаа суулгаад ярахаар ингээд гарын салгаанс нүдэн тогтохгүй, биеийн чичирсэн, сургуулийн орчин болон үеийнхэн дэнд харьцуулаад үзэхээр тийм сурлагаараа хоцрогдсон байдал ажиглагдана. За тэгээд бусд хүүхдүүдтэй муудалцахдаа тийм төрөмгий дээрлэхүү зан авир гаргана. За нөгөө талаасаа бас нөгөө нэг тийм жожиг болсон байдаг. Хин нэгнтэй тоглохгүй, бусдтай харилцахгүй, одоо тийм харилцаас зайлсхийдэг тиймэрхүү хандлагууд түгээмэл гарч ирдэг байгаа. Архины хамааралтай хүмүүс гэр бүлийн гишүүдтэй бие махбодлоод сэтгэл санааны хүчтэй гэмтэл учруулдаг. Цагдаагийн байгууллагад бүртгэлтэй хүүхдүүдийн дийлэнх хувь нь өсөж тарьсан орчиндөө ямар нэг хэлбрээр хүчирхийлэлд өртсөн хүүхдүүд байдаг байна. Бас нэг тийм жишээ байна л да. Манай цагдаагийн байгууллагад аяг олон удаа аав нагс зүгтүүд тавилаа гэдэг ингээд дуудлага өгдөг байсан. Тэр дагуу бид нар хуулийн дагуу ингээд хариуцлага хүлээлгээд ингээд шийтгэл оногдуулдаг байсан боловч яг өсвөр насны хүн одоо нөгөө аавтайга яг адилхан өөр арх зохицуулалтын зүйл хэрэглэн их гэр бүлтэй эхнэр хүүхдтэй болсон. Яг нөгөө аав нь ямар зан авир гаргадаг байсан тэр авирыг бол яг гаргаад ингээд одоо бас цагдаагийн байгууллагын хяналтанд орцсон одоо ингээд бас шалгалтаар ингээд явж явах тохиолдлууд бас байдаг. Үл хайхрах хүчирхийлэл нь өөрөө маш том зүйл байгаад шүү дээ. Аав ээжийн хажууд нь архитан согтуурж гээд хүүхдээ хоол ундгүй хүүхдэн гэрт хаяа явж гээд тийм тохиолдлууд маш ихээр ирдэг. Тэгээ яг манай хамгаалах байранд ирж байгаа хүүхдүүдийн дийлэн хувь нь үл хайхрах хүчирхийлэлд өртөж ирдэг. Өнгөрсөн онд насан туршаагүй 920 гаруй хүүхэд гэмт хэрэг үлдэж, 1370 орчим хүүхэд гэмт хэргийн улмаас өртөж хохирсан байна. Хуульд зааснаар гэр бүлийн хамаарал бүхий гишүүдийн дунд хүчирхийллийн шинжтэй үйлдэл нь удаа дараа байнга давтагдвал гэр бүлийн хүчирхийлэл гэж үздэг. Гэр бүлийн хүчирхийлэл үйлдэл нь тогтоогдсон этгээдийг зөрчлийн тухай хуулийн 5-4-т зааснаар 7-30 хоног баривчлагдах байна. Интернет эмнэлэг олон улсын GCI магадлан итгэмжлэлийг 3 дахь удаагаа авснаар дэлхийн шилдэг 1000 эмнэлгийн нэг боллоо. GCI-ийн эмнэлэг эрүүл мэндийн байгууллагын магадлан итгэмжлэлдэг дэлхийд тэргүүлэгч олон улсын байгууллага юм а. Мөн эмнэлгийн тусламж үйлчилгээний чанар, аюулгүй байдлыг тасралтгүй сайжруулах зорилготой бүлэг стандартуудыг 3 жил тутамдаа шинжилж, хяналт шалгалтыг тогтмол хийдэг юм байна. Манай улсын эрүүл мэндийн салбар чинлэг технологи чанартай үйлчлэгийг нэвтрүүлж байгаа. Интермед эмнэлэг олон улсын стандарт үйл ажиллагааг нэвтрүүлсээр байна. GCI байгууллага нь 1200 орчим стандарт шалгуур, 250 гаруй заавар журам болон 200 зөвшөөрлийн хуудас зэргийг үйл ажиллагаанд баримтлахыг шаарддаг. Эдгээр шалгуур стандартад 3 дахь удаага тэнцсэн нь эмнэлгийн чанарыг илтгэх нэг илрэл болж байна. Монголын одоо эмнэлгүүдээс хамгийн анх олон улсын магадлан итгэмжлэлийг авсан анхны эмнэлэг нь бол интермед эмнэлэг. Монгол улсад олон улсын магадлан итгэмжлэл хангасан юм байгууллага байна гэдэг нь өөрөө Монгол улсын хувьд ч гэсэн бас оюуны томоохон хөрөнгө оруулалт баха гэж бодож байна. Энэхүү олон улсын стандартыг хэрэгжүүлснээр манай интермед эмнэлгийн
зүгээс үйлчлүүлэгдэж байгаа үйлчлүүлэгчтэй хүргэж байгаа тусламж үйлчилгээ нь олон улсын одоо стандартын төвшөнд чанартай аюулгүй байдлаа гэдгийг баталгаажуулж өгч байгаа. Тэгээ энэ утгаараа одоо манай үйлчлүүлэгчдэд ирээд одоо үйлчлэгээ авахтаа бол санаа зовлтгүй өндөр хөгжилтэй улс орнуудын тэр эмнэлгүүдэд хэрэгжиж байгаа ижил төвшний дарга барилаар тусламж үйлчилгээ хүрж байгаа л гэсэн үг. Цаашид энэхүү олон улсад дүүцгэж чанар аюулгүй байдлыг өндөр түвшинд хадгалан ажиллана гэдгээ чанар аюулгүй байдал эрхэлсэн захирал онцлсан юм. 535. Өнөөдөр их оронд болж өнгөрсөн онцлох үйл явдлын мэдээллийг танилцууллаа. Туудахгүй олон улсын мэдээллийг орчуулагч редактор Пүрэв Долгор та бүхэнд хүрэх болно. Одоо мэдээллийн товчтой танилцсан уу? Японы гадны улсын хандлагад хариу цохилт өгөх эрхээ баталгаажууллаа. Европ Холбоо, Орос Холбооны улсын эсрэг 9 дэх багц хоригийн талаар зөвшөөрөл зөвтөржээ. Америк нэгдсэн Африкийн холбоог хорийн бүлгийн гишүүн болгохыг дэмжинэ. Одоо эдгээр мэдээний дэлгэрэнгүйг хүргэе. Япон улс баталгаамжлах стратеги шинжилж батллаа. Энэ хүрээнд холбогдох 3 баримт бичгээр өнөөдөр сайд нарын танхим шийдвэр гаргасан байна. Тухайлбал гадны улсын халдлагын хариуд цохилт өгөх мөн баталгаамжлах зардлаа 2 дахин өсгөх зэрэг шинжилгээг энд тусгасан байна. Энэ нь Япон улсын энхийг эрхэмлэгч үндсэн хуулийнхаа хүрээнд дэлхийн 20-р дайнаас хойш баримтлж ирсэн аюулгүй байдлын бодлогод эрс өөрчлөлт оруулсан хэрэг болж байна. Үндэсний аюулгүй байдлын стратеги болон үндэсний баталгаамжлах стратеги хэмээх энэ хоёр баримтчгээр Япон улсад гаднаас учирж болзошгүй аливаа халдлагад хариу өгөх хүч боломжтой байх ёстой гэдэг шинэ бодлогыг тодорхойлж тасглаа. Гэхдээ зөвхөн тодорхой нөхцөлтийн цохилтыг өгөхөөр тасгсан байна. Мөн ийм арга хэмжээ нь өөрийгөө хамгаалах чиг баримтлалаар хязгаарлагдаж анхааруулах буюу урьдах шинжтэй байж хэрхэвч болохгүй гэж заажээ. Мөн сөрөг цохилтыг дан ганц цэргийн байгууламжид аюулыг дарж өгөө болоход шаарддагдах хамгийн бага хүчээр өгөхөөр мөн зан оруулсан байна. Энэчлэн Япон улсын үндэсний аюулгүй байдлын стратегид Умар Солонгос Хятадаас гадна Орос Албаны улсыг аюул учруулж болзошгүй улсуудын тоонд нэмж өөрчлөлт оруулсан байна. Ингэхдээ Бээжинг стратегийн хамгийн том аюул занд учруулагч хэмээн Америк нэгдсэн улсын адилаар томьёолж оруулжээ. Өнөөдөр батлагдсан 3 дахь баримт бичгийн тухайд одоо мөрдөгдөж байгаа баталгаамжлахын дунд хугацааны хөтөлбөрийг орлох учиртай юм. Японы өмнө тавьсан зорилтуудаа хүрэх 10 жилийн төлөвлөгөө болох энэ баримт бичигт өртөг зардал ихээхэн өндөр дүнтэйгээр орж ирж байна. Тухайлбал Япон улс баталгаамжлах зардлаа ойрын 5 жилд 43 тэрбум иен буюу 312 тэрбум амрикт долларт хүргэж нэмэгдүүлнэ. Үүнд дутагдж байгаа 1.80 орчим иен буюу 7.3 тэрбум амрикт долларын их үсрийг эрх баригч гол нам либерал арчсан намын зүгээс аж ахуй нэгжийн болоод орлогын мөн тамхины албан татваруудыг нэмэх замаар гаргаж авах саналтай байгаа. Энэ санхүүжилтийн төлөвлөлт дээр эрх баригч намын дотоод болон сөрөгчний зүгээс зарим эсэргүүцэл мөн тулгарч байгаа юм байна. Үүний зэрэгцээ Японы засгийн газар мөн өнөөдөр 2016 оноос хойш анхудаа далайн аюулгүй байдлын системээ бэхжүүлэх бодлого баталсан байна. Энэ хүрээнд эргийн хамгаалтын хүчин чадлаа өсгөхөөр шийдвэрлэлээ. Тухайлбал 2027 оны хүртэлх хугацаанд эргийн хамгаалтын төсвийг 320 сая орчим иен буюу 2.3 тэрбум амрикт долларт хүргэж нэмэгдүүлэхээр тусгажээ. Энэ нь одоогийн санхүүгийн жилийнхээс 40% нэмэгдсэн дүү юм байна. За чөтөр Европ Албаны удирдагчид эх онд Украинд 18 тэрбум еврог санхүүжилт болгон олохоор шийдвэрсний дээр Оросын эсрэг 9 дахь багц хориг арга хэмжээний асуудлаар зөвшөлдсөн тохирсон байна. Одоогоор энэ багцад яг ямар хоригуд багцсан тухай мэдээлэл ил болоог байна. Европ Албаны Оросын эсрэг авж байгаа 9 дахь багц хориг арга хэмжээний тухай ихэд техник боловсруулалтыг хийж дуусны дараа холбооны аль бизнес сэтгүүлд нийтлснээр хүчин төгөлдөр болж үйлчлэх юм байна. Польшийн ерөнхий сайд Матиуш Моравецкийн Европ Албаны дээд хэмжээний уулзалтын дараа мэдээснээс үзвэл энэ удаагийн хоригт Оросын 200-ад хувь хүлийн этгээд мөн давхар зориулалтаар ашиглагдаж болох бараа бүтээгдэхүүний хяналтыг чангатгах арга хэмжээ тусагджээ. Украинд дахь Оросын цэрэг дайны ажиллагаа эхэлснээс хойш Оросын банкуд бизнес эрхлэгчдийн эсрэг болон нүүрс нефтийн импортод хориг тавих экспортыг хязгаарлах гэрчлэл нь нийт 8 удаагийн багц хоригийг Оросын эсрэг тогтоосон. Хамгийн сүүлд өнгөрөгч 10 дугаар сард Оросын нефтийн үнийг баррел тутамд 60 амрикт долларын түвшинд барих үнийн дээд хязгаарыг баталсан. Украинд шаардлагатай цагт нь улс төр, санхүү, цэрэг, хүмүүнлэгийн салбарт дэмжлэг үзүүлэх бидний хамтын шийдвэр хэлбэрлэлтгүй хэвээр үлдэнэ гэж Германы канцлер Олаф Шольц Брюссельд чуулсан Европ Албаны гишүүн 27 улсын удирдагчдын уулзалтын дараа мэдгэтжээ.
Үүний зэрэгцээ Вашингтон, Герман дахь өөрийн баазад сургаж дадлагжуулж байгаа Украины цэргийн албаагчдын тоог мөн нэмэгдүүлэхээ мэдгдсэн байна. Тухайлбал одоо сард 300 цэрэг сургаж байгаа тоог ирэх 1-р сараас 500 болгож нэмэгдүүлэхээр төлөвлөж байгааг Пентагоны тэргүүн Патрик Райдер мэдээжээ. Гэхдээ энэ оны 2 сараас хойш Пентагон Украины 3100 цэрэг албаагчийг сургаж бэлтгэснээ 610 орчим нь HIMARS систем дээр ажиллах дадлагад хамрагдсан талаар BBC, New York Times-аас иштатан уламжилжээ. Америк болон НАТОгийн бусад улсаас Украинд нийлүүлж байгаа олон тэрбумын өртөгтэй өрнөдийн нарийн технологийн зэвсэг техникийг ашиглахад украинчуудыг сургах хөтөлбөр энд мөн багтж байгаа мэн. Үүнээс гадна Америк нэгдсэн улсын сангийн яам Оросын Росбанк болон түүнд хувь эзэмшигч бөгөөд Интеррос, Норникл компаниудын хувьцаа эзэмшигч тэрбумтан Владимир Потанин эсрэг мөн Оросын ерхий сайдын 1-р орлогч Владимир Белоусов, ерхий сайдын орлогч Дмитрий Чернишенко зэрэг Оросын засгийн газрын гишүүд болоод муж бүс нутгуудын амбан захирагч 29 хүний эсрэг 20 гаргамж авж байгаа мөн зарлжээ. Мөн Вашингтон Постд мэдээснээр Америк нэгдсэн улс Украинд нисхийн жолоодлогогүй сум хэрэгслүүдийг ухаалаг бөмбөг болгон хувиргадаг төхөөрөмж нийлүүлэхээр төлөвлөж байгаа юм байна. За, Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Жо Байден Африкийн холбоог 20 бүлэгт байнгын гишүүнээр эсүүлэхийг дэмжихэ мэдгдсэн байна. Вашингтонд 3 өдөр болж хөндөрсөн Америк нэгдсэн улс болон Африкийн 49 улсын удирдагчдын дээд хэмжээний уулзалтын үеэр цагаан орны тэргүүн энэ байр сууриа илэрхийлжээ. Африк төвдөх Америк нэгдсэн улсын нөлөөг нэмэгдүүлэх зорилготой энэ дээд хэмжээний уулзалтыг Вашингтон 8 жилийн дараа 2 дахь удаагаа ийхүү зохион байгуулсан байна. Дэлхийн нийтийн чанартай асуудлууд яригдж байгаа хилцээний ширээ болгоны ард санал шүүмжлэл өрнж байгаа олон улсын байгууллага болгонд Африкийн орнууд оролцоотой байх ёстой гэж Америкийн ерөнхийлөгч мэдгэжээ. Тэрээр мөн Америк нэгдсэн улс Африкийн орнуудтай бүх салбарт хамтын ажиллагаа үргэлжүүлэхин төлөө байдгаа гэдгийг цохон тэмдэглээд чухам юм учраас нэгдсэн улсын байгууллагын аюулгүйн зөвлөлд Африкийн улсуудаас байнгын төлөөлөл байлгах нь зүйтэй гэдэг саналыг дэмжинэ гэдгээ өнгөрсөн 9 сард мэдгэдэж байсныг дурджээ. Вашингтонд энэ сарын 13-наас 15-ны өдрүүдэд болсон энэ дээд хэмжээний уулзалтаар Америк нэгдсэн улс Африк ТВ-ийн дэд бүтцийн төслүүдэд идэвхтэй хөрөнгө оруулалт хийж энэ төвд нөлөөгөө улам бүр тэлэх хэрмэлзэлтэй байгаа хэдтийн эсрэг өрсөлдөнд байр сууриа баттах зорилгыг агуулжээ. Энэ чуднаас Америк нэгдсэн улс худалдаа хөрөнгө оруулалтын түншлэл хэлцлийн хэлбрээр Африкийн орнуудад 15 тэрбум Америк доллар зориулахар бас нэг мэдгдээд байна. Тэрчлэн Америк нэгдсэн улс ирэх 2023 онд Африк төвд чөлөөт ардчилсан эрэгтэй сонгуулиудыг дэмжихэд 165 сая гаруй Америк доллар олохоор бас нөчгдөр зарлаа. Африкийн холбооны орнуудтай хэдтийн өрнүүлдэг худалдааны хэмжээ гэхэд Америк нэгдсэн улсын ийм үзүүлэлтээс даруй 4 дахин өндөр байдгаас гадна Бээжин тус төвийн хамгийн чухал зээлдүүлэгч болж нэгэн тамжжээ. Гэхдээ хэдтийн олгодог хямд төсөр зээлийн нөхцөл болон барьцааны шаардлагууд нь тэмч нэлттэй биш байдаг байна. Дав гарагт Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн үндэсний аюулгүй байдлын зөвлөгч Джек Салливан Америк нэгдсэн улсаас ойрын 3 жилийн хугацаанд Африкийн орнуудад 55 тэрбум доллар гаргахаар төлөвлөж байгааг мэдээлсэн юм. За, Герман улс эрчим хүчний хямралаас үүдэлтэй санхүүгийн асар өндөр зардлаа санхүүжүүлэх зорилгоор эх хонд хурд байгаагүй өндөр дүнтэй бонд гарах бодолтой байна. Тус улсын сангийн яамнаас зарласан төлөвлөгөөгөөр л эх хонд Германы эдийн засгийн гарах өрийн бичгийн хэмжээ энэ оны 449 тэрбум еврогоос давж 539 тэрбум евроод хүрэхээр байгаа юм. Шинжээчдийн үзэж байгаагаар Германы төсвийн зардал ирэх онд орлогоосоо уламж өндөр байхаар байгаа юм. Үүнээс гадна төс улсын засгийн газар хөрөнгө оруулагчдад 325 тэрбум еврогийн хөрөө төлж барагдуулах шаардлагатай байна. Европын холбооны хамгийн том эдийн засгтаа Герман улс Орос Украинд хямрал эхэлснээс хойш Америк нэгдсэн улсын араас Оросын эсрэг бүх талын тэр дундаа эрчим хүчний хоригт нэгдсэн. Үүний улмаас байгалийн хий цахилгаан эрчим хүчний үн огцом нэмэгдэж Европ тэр яраа эрчим хүчний хямралд ороод байгаа юм. Айл өрх аж ахуй нэгжүүдийн эрчим хүчний үнийн огцом өсөлтөөс хамгаалах үүднээс Германы засгийн газар 200 тэрбум еврогийн санхүүжилт мөн гаргасан. Хийн гол нийлүүлэгч Орос улбаны улсаас хараат байдлаасаа 2024 оны дунд үе гэхэд бүрэн гарахаар амлалт өгж байгаа тус улсын хувьд умард дурсгал хийн хоолод гэмтэл гарсан байдал мөн дээрэс нь Оросын эсрэг хоригийг чангатах Европын улбаны хүчин чармайлт лавшархын хэрээр хүнд байдал нь улам гүнзгэрч хаг өрнөдийн хөвлөд мөн тэмдэглэж байна. Олон улсад олсон зарим үйл явдлын мэдээлэл сурглаа. Баярлалаа. Үргэлжлүүлэн үзэгч та бүхэн спортын мэдээллийг сэтгүүлч баярсайхан өргөхэд бэлэн боллоо.
Манай оронд болон дэлхийд дахин болж байгаа спортын тэмцээн уралдаан үйл явдлын мэдээлэлээс үзэгч та бүхэндээ өргөж байна. Улаанбаатар 2023 Зүүн Азийн залуучуудын спортын наадам 9 оны 8 дугаар сард Улаанбаатар хотно олно. Энэ удаагийн наадмын бүрэлдэхүүнд электро спорт орж байна. Өнөөдөр зохион байгуулагчид Азийн электро спортын төлөөлөлтөд хамтран ажиллах гэрээг байгуулсан байна. Энэ наадмыг эх орондоо зохион байгуулж байгаа орноо спортын 2-3 төрлийг санал болгодог юм. Үүний дагуу Монгол улсаас электро спортын төрлийг оруулахыг санал болгосон байна. Учир нь энэ спорт нь техник технологийн 90-аад хүүхэд залуучуудын дунд эрчимтэй хөгжиж байгаа төдийгүй олон улсын залуусын спортын олон төрөлд наадамд медалийн төрлөөр оролцох болжээ. Өнөөдөр Зүүн Азийн залуучуудын наадмыг зохион байгуулахороо Азийн электро спортын холбоотой хамтран ажиллах санамж бичигт гар өсөх зурлаа. What is happening with the youth? Эбэн удаа Монгол улсад хүрэлцэн ирсэндээ их баяртай байна. Хэдийгээр маш богино хугацаанд ирж байгаа хэдий ч Монгол улсын хүүхэд залуусын электрон спорт ямар төвшөнд байна. Мөн цаашид ямар зүйлсийг хийх талаарх мэдээллийг маш сайн авлаа. Өнөөдөр Улаанбаатар 2023 Зүүн Азийн залуучуудын наадам зохион байгуулах хорооны санамж бичигт гарын үсгийг зурж байгаадаа үнэхээр таатай байна. Ирэх жил хамтдаа электрон спортын төрлийг амжилттай зохион байгуулна гэдэгтээ итгэлтэй байна. Next year in Mongolia. Thank you. Азийн электро спортын холбоо нь 2017-2021 онд Азийн заалны спорт тулааны урлагийн наадмууд 2018-2022 оны Азийн наадам 2019-2021 оны зүүн өмнөд Азийн наадмууд зэрэг бусад тоглолтуудад электро спортын төрлийг оруулж ирсэн туршлагатай. Энэхүү холбооны ерөнхийлөгч Кеннет Фок Зүүн Азийн залуучуудын наадамд оролцох тамирчдын насны онцлог тохирсон Олимпийн үнэт зүйлтэй нийцсэн электрон спортын хөтөлбөрийг оруулах болно гэдгээ мөн илэрхийллээ. Үзэгч та бүхэнд манай оронд болон дэлхийд дахин болж байгаа спортын тэмцээн уралдаан үйл явдлын сүүлийн үеийн мэдээлэлээс үргэлээ. Одоо үзэгч та бүхэн нийт нүдгийн цагаараа мэдээллийг утган баяр танилцуулна. Арамдэрэг үзэгчдийн өнөөш нь болоод магаш өдрийн цагаараа мэдээллийг танилцуулъя. Харлаанд болно. За Унамрах шин үүлийн масны хувьд бол нутгийн баруун хагас орчимд байгаа автар үүлтэй. Бусад нутгаараа бол солигдмол үүлтэй байна. За хурд тусны хувьд бол төвийн аймагуд нутгийн зүүн хойд хэсэг, за зүүн аймагуд нутгийн хойд хэсгээр буюу. За ихэд бол Унамрах шин хувьд төв болон зүүн аймагуд нутгийн хойд хэсэг очимоор хурд тус орно. За цас орно. Бус нутгаараа бол цас орохгүй. Салхины чиглэлийн хувьд бол их хэмжээтэй гол төлөв баруун хойд зүгээс секундэд 6-11 метр хүрч салхилна. За салхин дээр бол онцлон анхааруулах мэдээ байгаа. За үүнд бол говь тал хэрэг утгаар салхи түр зур секундэд 16-18 метр хүрч ширүүлж очж ирэхийг онцгойлон анхааруулъя. За агарын температурын утга бол өмнөх өдрөхтэй харьцуулахад хүйтний эрч бол нийт нутгаараа суларсан ийм үзүүлэлтэд орж ирж байгаа. За дарахтын хотгор цахан голын хөрөн бэлчүр эдэр тис голын хөндө орчмодо шөндөө 36-42 градус хүйтэн өдөртөө бол 26-31 градус хүйтэн байна. За улс нарын хотгор болон хангай хөвсгөл хинтийн уулархаг нутаг зам Монгол Алтай эгүү голын хөндөгөрө шөндөө 29-34 өдөртөө 14-19 градус хүйтэн. Гоёмс нутгийн өмнө зэсгэр шөндөө 18-23 өдөртөө бол 3-8 градус хүйтэн байна. За бусад нутагтаа шөндөө 24-29 өдөртөө 9-14 градус хүйтэн. Одоо урсгалын Улаанбаатар хот болон нийт нутгийн оройн 5-1 цагаараа өрчлөсөн мэдээлэлд анхаарлаа хандуулна. Үлгэж шөндөө 21 өдөртөө 9 градус хүйтэн. Уус Улаангом шөндөө 34 өдөртөө 24 градус хүйтэн. Ховдод шөндөө 27 өдөртөө 14 градус хүйтэн. Алтай шөндөө 29 өдөртөө 13 градус хүйтэн. Захын улаастай шөндөө 30 өдөртөө 15 градус хүйтэн. Тосон цэнгэл шөндөө 35 өдөртөө 21 градус хүйтэн. Баян хонгор шөндөө 24 өдөртөө 12 градус хүйтэн. Хөсгөл мөрөн шөндөө 20 өдөртөө 9 градус хүйтэн. Хатгал шөндөө 25 өдөртөө 10 градус хүйтэн. Цэцэрлэг шөндөө 17 өдөртөө 3 градус хүйтэн. Хар орон шөндөө 19 өдөртөө 5 градус хүйтэн. Арвахэр шөндөө 17 өдөртөө 4 градус хүйтэн. Булган шөндөө 21 өдөртөө 7 градус хүйтэн. Дархам шөндөө 19 өдөртөө 11 градус хүйтэн. Эрдэнтед шөндөө 20 өдөртөө 10 градус хүйтэн. Говь сүмбэр Чойр шөндөө 26 өдөртөө 12 градус хүйтэн. Сватар шөндөө 19 өдөртөө 11 градус хүйтэн, Зүүн Харад шөндөө 21 өдөртөө 12 градус хүйтэн, Зуун Мадад шөндөө 26 өдөртөө 16 градус хүйтэн, Багнуурт шөндөө 27 өдөртөө 15 градус хүйтэн, Чингис шөндөө 27 өдөртөө 16 градус хүйтэн, Баруун Хөтөд шөндөө 28 өдөртөө 16 градус хүйтэн, Чойбасан шөндөө 26 өдөртөө 18 градус хүйтэн, Мандалгод шөндөө 22 өдөртөө 8 градус хүйтэн, Өмнө говь Далан Заатал шөндөө 18 өдөртөө 5 градус хүйтэн, Хамбогтод шөндөө 19 өдөртөө 6 градус хүйтэн. Сайн шандад шөндөө 23 өдөртөө 11 градус хүйтэн, замын өдөрт шөндөө 26 өдөртөө 13 градус хүйтэн. Улаанбаатар хотод шөндөө 26 өдөртөө 13 градус хүйтэн.
Урсгалын Улаанбаатар хотын арын 5 оногийн цагийн гарын өрсөн төлөв мэдээллийг танилцуулъя. За гарын температурын хувьд бол арын 5 оногт өмнөх өдрөд харьцуулах юм бол хүйтний эрч баг зэрэг суларсан юм үзүүлэлт орж иж байгаа. За өрхөд бол өмнөх өдрөд харьцуулах юм бол шөндөө бол 1 градусаар, өдөртөө бол хүйтний эрч 8 градусаар суларч байгаа. За бием гарахт бол шөндөө ялангуй цасарч 26 градус хүйтэн. За өдөртөө бол үл багсаж 13 градус хүйтэн байна. Нэм болон даваа гарахтаа шөндөө бага хавтар үлтэй 20 градус хүйтэн. Өдөртөө мөн бага хавтар үлтэй 12-оос 13 градус хүйтэн. Мэргэн гарахт шөндөө ялангуй цасарч 21 градус хүйтэн. Өдөртөө бол үлчэж 15 градус хүйтэн байна. Лав гарахт шин болон өдөртөө үлчэж шөндөө 21 градус хүйтэн. Өдөртөө 16 градус хүйтэн. Үзэгч та бүхэн цагийн гарын дэлгэрэнгүй мэдээллийг танилцууллаа. Эрхэм үзэгчдээ би та бүхэндээ цагийн хурдын баасан гарагийн дугаарыг үзүүллээ. Анхаарлаа хандуулж бидэнтэй хамтдаа байсанд баярлалаа. Ирж байгаа амралтын өдрүүдэд сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа.